Жолооны ард суухгүй байх юм уу та? Машины чинээс алкол үнэтэй байна л да. За түүнтэй яагаад шалгахгүй байгаа юм? Яагаад цагдаагаа бос шалгахгүй байгаа юм? Сайн байцгааны үзэгчдээ нэг асуудал 5 хором сурвалжлагыг хэлж байна. Өнөөдрийн хүндэх сэдэв зам тээврийн осол гэмтэл. Энэ тухай иргэдээс эхлээд тодруулъя. Ер нь зам тээврийн осол гэмтэл юунаас шалтгаалж үүдээд гараад байна гэж та бодож байна? За зам тээврийн осол гарцгүй газараар зам хөндлөн гарах. Тэ. Тэгээд энэ жолоочийн анхаарал болгоомжгүй үйлдэлээс гарч байгаа. Зүгээр зам тээврийн осол гэмтэлтэй холбоотой тодруулах гээд бид нар энд нэг жоох ажилттай ажиллагаа. За. Зам тээврийн осол юунаас олж гараад байна гэж та бодож байна? Хоёр талын хариуцлагагүй байдаас л болж байгаа гэж боддоо шүү дээ. Явж байгаа гарц мартаараа гарч байгаа хүмүүсийн нэг тал нь тэ нөгөө тал нь одоо машина барьж яваа жолоочийн одоо өөрийн одоо хариуцлага аюун хон бодлоо жинхэнэ өөрийнхөө ажлынхаа төлөөс үзэж байх нь хамгийн чухал гэж боддог шүү дээ. Ер нь аль болгоомжгүй онцноос л болдоо. Орж байгаа нөгөөх эсрэг талын хүмүүс тэр болгоомжгүй байдал байдаг. Ер нь замын хөдөлгөөнд оролцож байхад нь нийтлэг одоо явган зорчигчинч тэр жолоочинч тэр гаргаж байгаа алдаа юу вэ? Ер нь бол зарим нь гарцаараа гарахгүй зарим нь болохоор гарцан дээрээ явж байгаа хүнийг гаргахгүй тэрнээс л басан баг гэж бодож байна. Тэгэхээр жолооч нарын бас ухамсар сая л шүү дээ. Зарим нь гарцаарч ерөөс гарахгүй юм шүү дээ. Хар урдтайгаа нэр юмгүй ирж дайрж унгаж гал бид нар ч одоо машинаас айгаад гарцаараа гүйж гарч шүү дээ. Яг нь зурагт сошиалаар явж байгаа мэдээгээр бол харих согтуурхандаа тал их холбоотой л гэж ярих юм биш шүү дээ. Маш олон хүмүүс л согтуугаар машин барьж байгаа л одоо баригдлаа гэх юм биш үү те. Нийтлэг гаргаж байгаа дутагдал нь юу вэ гэж харж байна? За одоо жолооч нарын хувьд машин барьж байгаа жолооч нарын жоохон хүлээстэй байдал дутуу харагдаад байдаг шүү дээ. Нэг явган гарч яхад нэг зогсоод нэг төвчээртэй гаргаа явуулчих тийм үү. Бас нэг бие бинийгээ төвчээртэй нэг 3 хойгоор оруулчих юм уу те. 2025 оны эхний 10 сарын байдлаар тээврийн цагдаагийн албанд зам тээврийн ослын шинжтэй 10,000 дуудлага бүртгэгдсэн. За зам тээврийн ослын улмаас 562 байрнаас алдаж 2990 хүн хөдөлмөрийн чадвараа бүрэн болон одоо төр алдсан юм мэдээлэл өгдөг. За мөн зам тээврийн осол төртөж 875 хүүхэд өртснөөс амь насаа 60 хүүхэд талцсан гэсэн юм харамсалтай доо мэдээлэл бий. Тэгэхээр жолооч та хариуцлагатай байж замын хөдөлгөөнд оролцохдоо анхаарал боломжтой байхыг сануулъя. Манай дараагийн сурвалжлагыг манай сэтгүүлч тасаа хүргэнэ. Нэг асуудал 5 хором нэвтрүүлэг үргэлжлэн хурж байна. Та бүхэнд нэгэн дүн мэдээг танилцуулахад 2025 оны 11 сарын байдлаар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 30 гаруй мянган одоо гэмт хэрэг бүртгэгдснээс 300 гаруй хүн нь одоо гэмтэж бэртсэн, 90 гаруй хүн нь одоо амь насаараа хохирсон гэсэн ийм харамсалтай дүн мэдээ байна. Ингээд бид бүхэн тээврийн цагдаагийн албан дээр одоо ирж тодруулах мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. За сайн байна уу та. Орой мэнд хүргэе. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн нэвтрүүлгийн албанаас явж байгаа бид бүхэн одоо нэг асуудал 5 хором гэсэн нэвтрүүлгийг одоо бодит байдал дээрээс нь сурчлага бэлтгэх гэж байгаа. Тэгээд холбогдох хүмүүстэй уулзч холбоод нь зөвшөөрлөж чинь тий. Орчин зэрэгэл хэлбэрийн тал уулзсан да. За харж болно. Таны биеийн бацаалт байна. Биеийн бацаалт байна. Сайн байна. Орж болох уу? Сүүлийн үед бол дүн мэдээ байна л та. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож байгаа тийм ээ. Гэмт хэрэг.
Түүнээс улбаасан одоо гэмтэж бичсэн иргэдийн тоо маш өндөр байна. Хаман амнаас нөхөрсөн иргэдийн тооч их өндөр байна. Тэр бас энэ буурахгүй байна. Тэгээ энэ талаар яг бодит байдал дээрээс нь сурвалжлах бэлтэж болох уу гэж тавхнаас зөвшөөрөлт хүсэж байна. Болов яах вэ? За яг одоо бол тэр үндэстэг албаны албагч нар нэгцийн хяналтанд гарцсан. За яагаад нэгцийн хяналтанд гарч байгаа юм бэ гэхээр ер нь яг энэ 12 сар өөрөө яг одоо иргэд маань найс нөхдөөрөө ажлын хамт олноороо гэр бүлээрээ шинэ жилийн одоо тэмдэглэлт арга хэмжээг бол өргөндлөөр тэмдэглэдэг байгаа. За энэ үед согтуугаар тээврээс л утга зөрчлөг бол гарах одоо эрсдэл өндөр байдаг. Тийм ч учраас одоо яг Гудамж зонд бол албагч нарын нэгцийн хяналтандаа бол гараад эхэлсэн байна. За тэгвэл хэдүүл яг газар дээр нь ямар нөхцөл байдал байгаа гэсэн цогтой явж чирэгд олон нийттэй зөвлөмж сэрэмжлүүлэх мэдээлэл өргөе тийм ээ. За Гудамж зонд яг одоо хөдөлгөөний орчин бол харьцангуй хийм болж байна. Гэхдээ нөгөө одоо хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарын сахилга бот дэгж өмгөдөө зүйлдер бол цагдаагийн байгууллагаас 24 цагийн хугацаанд одоо хяналтыг бол тавьж ажилладаг. Нийслэлийн одоо төвийн 6 дүүргийн дуудлага мэдээлүүд яг ингээд програм дээр нь ороод ирсэн байна. За яг одоогийн байдлаар нийт дуудлага арчих уу? Одоогийн байдлаар нийт 389 дуудлага тавьж. Хүн гэмтсэн 11 дуудлага. 11 дуудлага. За ер нь манайхаа яг одоо энэ хүн гэмтсэн дуудлага мэдээлэл дээр гол анхаарах ёстой зүйл за иргэд маань гарцтай гарамтай хэсгэр гараад бол хөвсцэн байна. За хамгийн гол нь манай замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч иргэд маань хөдөлгөөн сэрэг гэдэг байдлаар хурдаа зам орчиндөө тохируулахгүй явж байна. За ингээ гарцтай гарамтай хэсгэр гарч байгаа хүн төрчийг өргөж хэмтээх одоо дуудлага мэдээлэл бол цагдаагийн байгууллагууд бүртгэж байгаа. Одоо энэ 11 дуудлага мэдээлэлээ 7-8 нь бол явган төрчиж машин мөргөөсөн дуудлага мэдээлэл байгаа. За ингээд мэдээлэл хүлээн авагч нар маань цагдаагийн байгууллагын одоо 102-өөс ирж байгаа дуудлага мэдээллийг дүүргийн бүсийн эргүүлийн байцаагч нарт дуудлага мэдээлэл өгдөг. За дуудлага мэдээлэл дээр бол мэдээж хэрэг очиж байгаа цаг маршрут дээр нь бол иргэдэд одоо түргэн шуурхаа хүрч ажиллах тал дээр нь ингээд GPS-ээр хянаад ингээд байж байгаа. Замун дээрээс нь Гудамж хөдөлгөөний студид бол замун хөдөлгөөний удирдлагын төвийн хялтын төвийн камерыг бас яг энэ шуурхай зохицуултыг хэлцүүл бас давхар ажиж идэг. За хоёлаа ингээд цагдаагийнхаа бүр гүйцэтгэдэг албаны зэрэгтэй суугаад за баярлалаа. Арх содруулах хундааны зүйл хэрэгэлсэн үедээ жолооноо ард суух байхыг та мэдэх үү? Яагаад барай авчих вэ? Та хаанасаа хүртэл машин барьж ирсэн юм? Ер нь бол нэг 500 м-ийн зайтал нэг машин бариад тэгэл асуудал гаргачлаа. Хаанаас? Шинэ жилийн баярт орсон юу болсон? Ер нь бол нэг шинэ жилийн барьж байгаа хтэй тэгээд нэг найзны баярт ороод тэгэл ер нь найз чинь өөрөө ч машин тавьж байгаа гэдгийг мэдчихсэн үү? мэдчихсэн. Тэгээ яагаад арх өгч вэ? Тэгээд одоо өөрийнх нь буруу юм даа. Тэгэл өөрийнх нь өөрийнх нь дуртай юм даа. За одоо бацаа. Магадгүй одоо энэ сүүлийн үед бол иргэдийн тэнцвэрсэн одоо нэмэгтэй хүмүүс одоо цогтруулах хундаа хэрэгэлсэн үедээ тээврээр ирсэлж олооч зөрчлөд болон гараад шиг. За сая нэг эмэгтэй жолоочийг дараагаар уужраа хүлээлгэж шалгалаа. 149% согтолтой бол гарч байна. За ер нь одоо согтуугаар тээвэрлэлээ одоо зөрчил гаргасан иргэдийн дийлэнх нь гэр орох. Би ерөөсөө баруун эргэл орчин. 100 м 200 м байсан. Ийм тайлбарыг өгч байна. Согтуугаар хундааны зүйл хэрэгсэн үедээ тээврээс жолоодч хөдөлгөөнд оролцсон тохиолдолд жолоодохыг нэгжлэх хугацаар хасж байгаа. За 401-ээр торгох уу 7-оос 30 хоног баримтлагаа авах уу шүүх шийдэж байгаа. Нэг үүрэлбэл зөрчлөөр инегээд шүүхрөө шилжүүлж байгаа. За тухайн үйлдэлийг тавтан гаргасан тийм ээ. Их асуусан үедээ арх содруулах хундаа зүйл хэрэглээд тээврээс жолоод Гудамж зам хөдөлгөөнд оролцож байгаа тохиолдол дээр бол эрүүгийг үүсэж байгаа. За ингээд шүүхөр орж идэж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо 2 сая 700-аас
14 сая хүртэлх хэмжээний мөнгөнд өргөөр туруулын аргамж авах, 240 цаг нийт төстэй ажил хийлгэх, эсвэл 6 сараас 3 жилийн хугацаар 20 хайлт. Ийм зүйл юм аа. Энэ оны эхний одоо 11 сарын байдлаар 2269 жолооч эрхээ асуусан үедээ тавтан региструулгын зүйл хэрэгжилж гудамжны хөдөлгөөнд орсон зөрчилдөг бол гаргасан. Тэгэхээр энэнийг цаана бол маш олон хүмүүсийн амнаас эрүүл мэндийн хэрэгтэх зүйлээр цагдаагийн албаагч нар тухайн зөрчлийг газар дээр нь таслан зогсоож илрүүлж байна. Энэ оны эхний 11 сарын байдлаар 31905 жолоочийг цагдаагийн албаагч нар хяналтчлалтаараа илрүүлээд байна. Жолооны ард суухгүй байх юм гэдэггүй та. Машины чинь эндээс алкогол үнэтэй байна л да. За тэгвэл та яагаад шалгуулахгүй байгаа юм? Яагаад цагдаагийн албаагч шалгуулахгүй байгаа юм? Ханд маш олон сонголт байгаа шүү дээ. Дуудлагынчлууч дуудах, такси барих, ар гэрээсээ хүн дуудах. Тэр цаана явж байгаа хүн яагаад энэ хүнийг ингээд жолооны ард суулгach вэ? Тэгээ яагаад албаагчийн шаардлагыг биелүүлэхгүй юм бэ? Ийш явж байгаад эрсэл гаруул яах вэ? Таны өөрөө чинь амнаас бусдын амнаас эрүүл мэндийг л бодож байгаа шүү дээ. Албаагч нар. Тэгээ дээрэс нь та шаардлага биелүүлэхгүй одоо яг энэ нарны гүрний хөдөлгөөн ингээд хаагаад байна шүү дээ. Энд чинь маш олон хүмүүсийн амнаас эрүүл мэнд яригдж байгаа зүйл шүү дээ. Жолоочоо албаагчийн шаардлага биелүүлээрэ та цагдаагийн албаагч шалгуулах үүрэгтэй. Жолоочийн үүрэгч юм байгаа шүү. Үлээлэхгүй байна те. Одоо ингээд тандагч уржийг үлээлгэж шалгуулахгүй байна. За дээрээс нь ингээд яг одоо нарны гүрэн дээр хүлээ хөдөлгөөн барьсан байна. За албаагч бол одоо удаадараа бол хэлж тайлбарч хэллээ. Ерөөсөө хариулт гарахгүй байна. Тэгэхээр одоо энэ дараагийн албадлагын аргамжаа хэрэглэнэ. За тухайн жолоочийг бол аваа явна. За тухайн тээврэгчлийг бол түр саатуул. Хэрвээ энэ жолоочийг цаашаа явуулаад эрсэл гаруул яах вэ? Маш олон хүмүүс амнаас эрүүл мэнд яригдах асуудал. Жолооч үүрэг байгаа шүү дээ. Та региструулах хунданы зүйл хэрэгэлсэн бол жолооны ард суучлахгүй. Одоо ингээд хоёулаа явж байна. Тэгээ цаана явж байгаа хүн региструулах хунданы зүйл хэрэгэлсэн байгааг мэдсээр ижиж яаж жолоо явуулж байгаа. Хин нэгнийгээ таслан зогсоох хэрэгтэй байхгүй юу? Чи хэрэггүй. Хоёулаа такси өрөө явъя. Сүүл хүн дуудъя гэх. Маш олон сонголт өсөрөөд тэрийг сонголгоо ингээд маш том нэрсэл. Тэр ч юм одоо яг өвлийн өдрөж хэлсэн байгаа юм зүйл төр бол. За жолооч буугаад ирээ. За аваад алга төрний үзүүлж. На. Шаардлагатай юм зүйл. Нэг асуудал 5 хором нэвтрүүлгийн сурвалжлах баг шөнийн тэг цагийн үед одоо Баянгол дүүргийн нарны гүүрэн дээр болсон бодит сурвалжлагыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Ингээд манай дараагийн сурвалжлагыг одоо Шуурхай удирдлагын төвөөс сэтгүүлч Баталбаа хүргэнэ. За бид энэ сэдвээ замын хөдөлгөөний удирдлагын төвөөс та бүхэндээ үргэлжлүүлээд хүргэж байна. За яг одоо нийслэлийн зам тээврийн нөхцөл байдал ямар хуваа ямар одоо ославарууд төлхөө зөнхөлж одоо ингээд гарсан байна. Эдгээрийн шалтгаан нөхцөл одоо юунаас болдог? Энэ талаар бид нийслэлийн замын хөдөлгөөний зохицуулах хэлтсийн дарга Хурандаа Батуулд даргаас тодруулах гэж байна. За алба тайван уу? За алба тайван байна. Одоо Улаанбаатар хотын хэмжээнд байгаа 176 уулзуур гарцууд дээрх бүх хөдөлгөөнийг бол эндээс харж байгаа.
яг зам тээврийн ослол гарах үндсэн шалтгаанууд гэж байгаа. За тэгэхээр зам тээврийн ослол гарах үндсэн шалтгаан дотор зам зорчих хэсгийн гадаргуугийн байдал ямар вэ? Одоо бид нар чинь өвлөө үлрэл байгаа шүү дээ. За тэгэхээр өвлөө үлрэлтэй холбогдуулаад зорчих хэсгийн гадаргуугийн байдал нэмхэн тийм пилон хэлбэртэй гулгааг үүсгэх тийм мөсөн бүрхүүл тогтсон байж байгаа. Энэ нь бол яг цас орж байгаа биш, бороо орж байгаа биш, цас ороод хайлсан тэр үүсгэл биш. Тээврийн нийслэлийн яндангаас харж байгаа утаа ус нөгөөтэйгүр энэ бага хэмжээний цас ороод тээврийн хэрэгсэл дээгүүр явж өнгөрөхөд тэр зорчигчдын гадаргуу бүхэлдээ яах нь гэхээр жоохон одоо бол өчтөр өнөөдөр хоёр бол жоохон гадаа дулаарчлаа шүү дээ. Үүнтэй хамаартаагаар өглөө оройдоо замын зорчигчдын гадаргуу дээр нэмгэн ийм мөсөн бүрхүүл пилон гэж яриад байдаг тийм мөсөн бүрхүүл тогтсон байж. За энэ үзэгдэл дээр яаж ийнэ вэ гэхээр жолооч нар харахад зам харан мөртлөнгөөсөө яг саад тулгарсан үед зогсоод гулгаж байгаа. Ингээд зам дээр ослол гарч байгаа үзэгдэлүүд байна. За хоёрдугаарт замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгсэл өнөөдөр энэ Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээр байгаа хатуу хүчтэй замыг зам дээр хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн жолооч нар дараах зүйлүүдийг анхаарах шаардлагатай. Үүнд нэгдүгürt утасны хэрэглээ асар их байна. Өөрөөр хэлэх юм бол зөвшөөрөгдсөн гэрэлтгөөгөр эндээс гэрэлтгөх өгсөөр атал хөдөлж өгдөг. Тэгээд ингээд харахаар утасаар оролцчихсон эсвэл нэг утас дэлгэцээрээ юм үзээ байж байгаа ч тийм үү. Энэ үзлүүд маань өөрөөр хэлэх юм бол механикаар ингээд төгжрөл үүсэх хөдөлгөөний эрчимд нөлөөлөх энэ үзүүлэлт байна. За яг одоо бол энэ дээр зам тээврийн ослол гарсан. Ойртод үзчихгүй байлаа. Тий. Зам тээврийн ослол гарсан хоёр үзүүлэлт байна. Одоо энэ дээр бол үлзий төрийн уулзуур гэж яриад байгаа. Их тойруудах уулзуурууд байгаа. За энэ ослынхон шалтгаанаасаа болоод бид нар яг үлдэр их тойруу нөгөө 100 айлын уулзуураасаа баян бүрдийн тойргоор дамжаад хороол руу явж байгаа хөдөлгөөнд нөлөөлөлөд ингээд очих үзэгдэл. За энд нэг ийм төр зураг байж байна. За тэр дээдл дээр энэ нарны гүр гэж ярьдаг манайхан. Нарны гүр. За энэ нарны гүүрэн дээр энэ мөн адилхан тээврийн жолооч нар эргэлтийн яриадасаа буруу тооцсноос болоод ингээд тухайн зорчих хэсгээр явж өнгөрч байгаа тээврийн хэсэлтэд шүүргэлцснээс болж энэ нарны гүр даваад өнгөрөх өөрөлдөх юм бол хангуул дүүргээр дамжаад хойшоогоо ингээд хотын төр орж байгаа энэ гүүрийн маань үндсэн хөдөлгөөний ингээд барьчихсан ийм төр зургууд байна. 24 цагийн хугацаанд 400 орчим дуудлага мэдээлэлүүд байна. За энэ дотроосоо бол зам тээврийн шууд одоо сая бидний хийж байгаа зам тээврийн ослолтой шууд ослолтой холбоотой асуудал нэг 200 орчим дуудлага мэдээллүүдийг цагдаагийн байгууллага хийж шалгаж байна. За яг одоо бид энд айхтар юм болж байна. За энэ бол одоо Сапорогийн уулзуур дээр болсон уулзаа дөнгөж сая болж байгаа. Одоо их масын тээврийн нийслэлийг дамжин өнгөрүүлэх уулзууруудын бол нэг гарцаагүй Сапорогийн уулзуур. За тэгэхээр энэ Сапорогийн уулзуур, за Төв шуудангийн уулзуур, за Таван ширээ уулзуур, за наашаа баруун дөрвөн зам гээ тий. За эдгээр дээр байгаа уулзуурууд дээр зам тээврийн ослол гарах юм бол одоо энэ Сапорогийн уулзуураар хороолол, яармаг, за сонгоо хайрхан дүүргэлүү чиглэсэн хөдөлгөөнүүдийг үндсэндээ бол энэ хөдөлгөөн бол нэлээд удаашруулна. Одоо энэ зургаас харахад чинь энэ хоёр саарал тээврийн хэрэгсэл дамнаа зогссон байж байна. За энэ урд нь гэрэл ассан байгаа тээврийн хэрэгсэл одоо ирж мөргсөн болтой юм уу? Энэ эвдэрлийн зүйлүүд нь бол нэлээд их хохирол хэмжээний учирсан юм зүйлүүд байна. За тэгэхээр зам тээврийн осол бууруулах боломжтой байгаа. Тэр юундаа байна вэ гэхээр ерөөсөө энэ замын хөдөлгөөнд оролцогчдын сахилга, дэг журам, замын хөдөлгөөний дүрмийг баримталж байгаа асуудлуудаас л хамаарна. Өрөмт араа. За урагшаа гайгүй хөдөлж чинь гарсан занд нь хөдөлгөөнөө шахаад оруулж гараа. 27 бол одоо нэмээд авч чинь нарны гүр бол урагшаа гайгүй суларч чинь. Туулгураа. Сапорогийн уулзуур дээр гарсан зам тээврийн ослол дээр хүн гэмтсэн мэдээлэл байна уу? За ослыг одоо хэмжээ гаргаж байгаа юм. Жолооч нар бол зүгээр юм байна те би юм байдал. За. За бид замын хөдөлгөөний удирдлагын төв дээр ирээд ингээ ажиллаж байхад бол одоо нийслэлийн хэмжээнд нэг 512,610 тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцож байгаа юм байна. За энд нэг ийм чухал график байж байгаа. Шөнө 1 цагаас эхлээд хөдөлгөөн бол багасдаг. За тэгээд өглөөний 6 цагаас эхлээд замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн тоо өссөөр байгаад энэ 750 мянга руу нэлээд дөхдөг юм байна. Тэгэхээр нийслэл хотын хэмжээний нэг 150-60 том уулзуур дээр одоо хөдөлгөөнд оролцож байгаа энэ автомашинуудын тоо бол ийм их байдаг. Тэгэхээр энэ их одоо автомашинтай цуг хөдөлгөөнд оролцож байгаа жолооч бол одоо анхаарал сэрэмжтэй ингэж одоо хариуцлагатай хөдөлгөөнд оролцохоос өөр бол арга байхгүй. За тэгээд үл ялэг одоо аваар бас саатал гаргахад маш олон хүн одоо цаг заваараа хохирдог, эрүүл мэндээрээ хохирдог. Ийм байгаа юм аа. Ингээд бид нэвтрүүлгийг
замын хөдөлгөөний удирдлагын төв, за тээврийн цагдаагийн албаны нийслэлийн одоо замын хөдөлгөөнийг зохицуулах хэлтстэй хамтраад энэ хэсгийг та бүхэндээ мэдээлэл төлөхөөр хүргэлээ.